Hello, wie geht's euch? Der, das, or die? Zaat hier unter. Der, das, die geht. Artikel tut's geschente. Germanisch. За герман айл маань бол ерөнхийдөө 3 үндсэн артиклтай явдаг. За эдгээр артиклууд нь болохоор ir, im, quiz, sarmak, quiz гэсэн ийм 3 англилд багтдаг тий. За тэгэхээр эхний article there гэдэг маань бол ивчлэн эрэгтэй хүйсийн үгэн дээр хэрэглэгддэг. Тэгээ эрэгтэй хүйсийн нэр үг гэсэн. За жишээ нь эрэгтэй хүйсийн хүн дээр эрхтэй хүйсийн ажил мэргэжилтээр their article-ийг хэрэглэдэг байх тийм. За, their brother, their son, their musician. За, эдгээрүүд маань бол бүгдээрээ эрх хүйсийн үг бай, тийм. За, жишээ нь their brother гэхээр ах, тийм үү? За, their son, хүү. Энэ хоёр маань хоёулаа эрхтэй хүйсийг зааж байгаа, тийм. За, their musician гэхээр эрхтэй хөгжимчин. Тэ. За хэрвээ энэ дээр the music can гэсэн бол эмэгтэй хөгжимчин the article авах жишээ тэ. За дараагийн нэг тохиолдол нь болохоор the article-ыг дөрвөн үлрэлийн нэр дээр бас авдаг тэ. За жишээ нь their winter, their falling, their herbst, their summer гэж байх жишээ тэ. За, der winter гэхээр өвөл, der frühling хавар, der herbst намар, der sommer зун гэсэн утгатай. За, дараагийн тохиолдолд те der article маань 7 хоногийн өдрүүд дээр ашиглагддаг те. Тэгэхээр 7 хоногийн өдрүүд маань бүгдээрээ der article авдаг. Жишээ нь der Montag, der Dienstag, der Mittwoch, der Donnerstag, der Freitag. За, der Montag, нэгдүгээр өдөр, der Dienstag, хоёрдугээр өдөр, der Mittwoch, гурав дахь, der Donnerstag, дөрөв дахь, der Freitag, тав дахь өдөр. Гэдэгээр бүгдээрээ der авдаг байх нэ. За, дараагийнх дээр бол their article маань сарууд дээр ашиглагддаг тий. Жишээ нь their January, their February, their March, their April, their May тий. За their January нэг сар, their February хоёр сар, their March 3, their April 4, their May 5 сар гэхэлнэ тий. За, дараачих дээр dear гэдгийг цаг агаар дээр бас ашиглаж болдог байхын тий. За, жишээ нь der Schnee, der Regen, der Gewittersturm, der Wind. За, der Schnee гэдэг маань бол цас. Der Regen бороо, der Gewittersturm гэдэг нь бол дуу цахилгаантай бороо, der Wind салх гэсэн тийм үгнүүд байна. За, эдгээр бол бүгдээрээ der article авч байна тийм. За, дараачих таар бол der article маань эрх хүйсийн article тийм. За, энэ маань бол зарим төрлийн архны одоо уух зүйл дээр бол ашиглагддаг бахан тийм. Жишээ нь der whisky, der wine, der cocktail, der gin tonic тийм. За, тэгэхээр der whisky, der wine, вино, der cocktail, cocktail, тэгээд gin tonic тэгээд бүгдээрээ алкохолны төрлийн юм уух зүйлсүүд байна, тэ. За, дараагийнх дээр der article-ийг бас төгсгөлөөр нь таньж болно, тийм үү? За, жишээ нь er, lang, or, ist, ismus. Тэ, ийм одоо төгсгөлтэй үгнүүд маань бол der байх нь тий. За, жишээ нь der Lehrer, der Frühling, der Doktor, der Komponist, der Sozialismus. За, der Lehrer,
хэрэгтэй багш der Frühling Hauer, der Doktor Imch, der Komponist хөгжмийн зохиолч der Sozialismus Sozialism гэдэг юм тий. Тэгэхээр эдгээр үгнүүд маань бол төгсгөлөөс хамаарат der article авчихна тий. За дараагийнх нь die article. Die гэдэг article маань бол нэр үгийн эмхтэй хүсийн үгэндээр ашиглагддаг. Тодотгогч гишүүн article гэж байна. Тодотгогч гишүүн article. За article гэдэг бол өөрөө монголоор ялгац гишүүн гэсэн утгатай тий. За тэгэхээр нэгдүгээрт die article маань бол эмхтэй хүсийн үгэндээр одоо эмхтэй хүсийн хүннийг заасан тий ажил мэрэгчл болон одоо жишээ нь die Tochter, die Mutter тий өөрөө ажиллах уу иймэрхүү төрлийн одоо эмхтэй хүсийн үгийг заасан нэр үгэндээр die article-ыг авна тий. За дараагийнх дээр бол одоо зарим нэгэн компани нэр дээр die авдаг. Онгоцны компанитай жишээ нь die Boeing гэдэг ч юм уу тий. За дараагийнх тоон дээр авч болно. За жишээ нь die 1 D2, D3 гэж шинэ тий. За дараагийн нэг жишээ нь болохоор цэцгэн дээр бас D article авч болдог. За жишээ нь D2B, D-Sonnenblume, D-Camelli тий. За D2B гэхээр түлип цэцэг тийм үү? D-Sonnenblume нарн цэцэг, D-Camelli камелиа цэцэг тий. Гэж шинэ. За дараагийнхаар бол э т ай и ин шафт хайт кайт ун гэсэн төгсгөлүүдтэй нэр өгүүд маань бол эмхтэй хүс үг байж болдог тий. За жишээ нь димүцэ малгай тийм үү? Ди нахт, ди бэкрай, ди эндоскопи, ди мюзикерин, ди фрэндшафт, ди фрайхайт, die Beziehung gesehen. За die Nacht гэдэг маань шүн. Die Bakery, bakery-ний газар, die Endoskopy. Endoskopy багч те. Die Musikerin, эмэгтэй хөгжимчин, die Freundschaft, нөхөрлөл, die Freiheit, эрх чөлөө, die Beziehung, харилцаа гэсэн эдгээр үгнүүд бол төгсгөлөөс хамаарат те. Нэрвийнхаа төгсгөлөөс хамаарат D article авч байгаа жишээ нь тийм. За дараагийнх дээр юн аги үр ик анц тед аде энц гэсэн ийм төгсгөлтэй гадаадаас орж ирсэн үгнүүд нь бол эмхтэй хүс үг байж болдог тийм. За жишээ нь D presentation, die Garage, die Tourismusagentur, die Mathematik, die Ignoranz, die Limonade, die Qualität, die Konferenz. Гэсэн эдгээр үгнүүд бол бүгдээрээ эмхтэй хүсийн үг байна, тэ. Тэгэхээр бүгдээрээ энэ дээр одоо чинь Qualität, Tät төгсгөл авсан баг чинь, тэ. Тэгэхээр төгсгөлөөс харахад эдгээрүүд маань бол эмхтэй үсийн үгэнд орсон байна. За das article маань бол одоо юг агуулдаг те. Das article маань бол сармаг хүсийг агуулдаг те. За жишээ нь das rot, das gelb, das blaue гэсэн ийм өнгөнээр das article-аас авч болох нь тийм үү? За das rot улаан, das gelb шар, das blaue цинхэр гэсэн юм уу нөтэй те. За дараагийн нэг жишээ нь das article дараагийн нэг тохиолдолд химийн элемент болон металл дээр авч болдог. Металл нэр үг гэсэн үг те. Жишээ нь das uran oder das bürgeleisen. За энэ хоёр нь бол das Uran, Uran, bürgeleisen, Tumor гэдэг юм уу те, жишээ нь ийм үгнүүд дээр. За дараагийн нэг тохиолдол нь
ийм хөөрцсөн нэр үгэн дээр. Жишээ нь das Bärchen, das Mädchen, тэ? Das Bärchen гэхээр ийм одоо Teddy Bambrush гэдэг юм уу, тэ? Эсвэл ийм жижигхэн одоо Bambrush гэдэг юм уу, тэ? Das Mädchen гэвэл тэр одоо жижигхэн эмэгтэй, тэ? Гэдэг ч юм уу, тэ? За, жижигхэн охин гэвэл das Mädchen гэж хэлэх жишээ нь. За, тэгээ төгсгөлүүд нь болохоор нис, түм, мент, о, гэ гэсэн юм төгсгөлүүдтэй. Үйл нэр үгийн төгсгөл нь ийм байвал энэ нь das article буюу эр одоо сармаг хүйсийн нэр үг гэж бол бас ойлгож болох юм тий. Төгсгөлийг нь харчаад. За, жишээ нь das Zentrum, das Music Instrument, das Auto, das Prüfungsergebnis, das Termindatum, das Gefühl. Ximonote. За, das Zentrum, төв, das Music Instrument, хөгжмийн одоо инструмент, Automaschine, das Prüfungsergebnis, шалгалтын хариу, das Termindatum, одоо цаг авсан тэр одоо өдөр, тий? За, das Gefühl хэрэ одоо мэдрэмж гэсэн тийм ийм үгнүүд бол бүгдээрээ das article бол авч яах чинь тийм. За, өнөөдрийн хичээл маань ингээд энэ төрөйд өндөрлж байна. Dankeschön. Bis zum nächsten Mal. Дараагийн хичээлээ бүгдээрээ уулзъя. Auf Wiedersehen.